Та бүхэнд өгүүлэх миний түүх танд айц төрүүлж болох. Энэ явдалд итгэх хэсэг нь таны л хэрэг. Би бага наснаасаа л дуу шуугүй номхон дөлгөн өрөвч сэтгэлтэйгээрээ дуудуулдаг нэгэн байсан. Том хүмүүсийн үгийг сөрж байсан удаагүй. Би амьтанд чигтэй ихэнх хайртай. Ямар ч амьтан байсан миний үгэнд сайн ордог. Тэднийг анд найз мэт хайрладаг байлаа. Тиймээс тэднийг хооллож инхрийлэх нь надад ихээхэн жаргал авчирдаг гэсэн. Бүх насаараа л би амьтанд хайртай хэвээрээ байв. Гэхдээ тэр бүхэл эхнэр минь бас амьтанд хайртай болохоор би үнэхээр их ас жаргалтай байсан. Бидний тэжээдэг муурны үс нь тас харамгүй. Сүрлэг сайхан амьтан байв. Энэ зөлөг хэр баргийн хүнийг бодвол ухаалаг юм гэж гэтэл эхнэртэй магтдаг байсан бөгөөд тэх болгонд манай эхнэр харин шулам хар муурын дүрд хувилдаг гэсэн гэж хэлдэг байлаа. Миний муурны нэрийг Плуто гэдэг байсан. Энэ нь Ромын бурхтын домогт гардаг Тамийн хааны нэр юм л да. Би багийн номхон дөлгөөн зангаа аажим аажмаар гээж эхэллээ. Бүр өдөр өнгөрөх тусам харгас цэвдэг болж байсан. Арх хэтрүүлж уух зуршил маань угаасаа миний занд байсан ч байж болох юм. Ямар ч гэсэн арх уух зуршил маань намайг бүр архинд улам л оруулах болсон. Бүр миний зан ааш улам ливдэрч бусдын сэтгэлийг үл тоомсорлон аар саархан зүйлд хүртэл дүрсхийн ууралдаг боллоо. Арх уусан үедээ эхнэрээ хүртэл мартахын аргагүй муу муухай үгээр хэлэх хараах болж бүр ямар ч гимгүү түнд гар хүрэх болов. Тэр бүхэл хайрладаг амьтдаа ч гэсэн адилхан харгас зан гаргадаг болов. Хош муу зөлөг чи нааш хайр чи миний хамгийн хайртай амьтан биз дээ гэж би уурлан хашгирлаа. Тэгээд Плутог шүүрч авлаа. Эрүүл ухаанаа алдсан би муурыг улам чанга барьж түүний өрөөснүүдийг агшин зур түнхэж орхилоо. Маргааш нь би бас л сохтуу гертэ ирэхэд эхнэр над руу харагч хоолоо хийсээр л харин Плуто өрдийн адил гертэ холхиж эхнэрт минь төгөж очоод илүүлхийг оролдож байсан. Харин намайг ойртох бүртэл зочин дав хийж аль болох холуур дүлэн цутгах боллоо. Би муурандаа хаягдсан мэт сэтгэлд төрв. Эцэстээ би Плутог улам ихээр хэрцгийлэн дарчлааж үгүй хийхийг хүсэж түүнийг бүр хүзүүгээр нь оосорлож дүүчлэж орхисон. Тэгээд ч зогсохгүй энэ бүхэн нүгэл гэдгийг мэдж байсан ч би түүнийг дүүчлсэн. Тэгж харгас зан гаргасан өдрийн шөнөнд ямар ч шалтгаангүйгээр байшмийн шатгад хин нэгний хашгирах дуунаар сэрж аимшигт галаас эхнэрийн хамт арай ихийн гарсан боловч байшин маань бүхэлдээ галт автсан да. Энэ явдлын дараа төмөр гарсан газар очиход байшин бүхэлдээ шатаж нурсан гатал нэг талын ханал бүрэн бүтэн байна. Ханан дээр хурц хутгаар сэлээ юу гэлтэй хилэн дүүрэн нүд сэрвэж боссон үс бүгд товтод харагдах нь аимшигт. Байнга очдог архины мухлагт архи уун сууж байтал булангийн ширээний доор нэг бараан зүйл хөдлөв. Сонирхон төгөхөд мяв гэж игдүүтэй дуурад миний гарт хамрааш өргөлөө. Тэр архины мухлагийн эзэнд муурыг авт тэжээмээр байгаагаа хэлтэл харин эзэн түүнийг өөрийнх нь бишээ хаанаас ч гарч ирснийг нь мэдэхгүй урд нь үзэж харж байгаагүй муур байна гэж хэлв. Тэгвэл үүнийг тэжээхэд болохгүй юм байхгүй шүү дээ гэхэд минь тийм ээ та дураараа л бол гэж эзэн шууд л зөвшөөрлөө. Өнөөх муура тэрээд гертэ эртэл эхнэр минь Плутог өгсөнд харуулсан байсан учраас тэр муурыг урайлахаан хүлээж авсан билээ. Нэг удаа хөлний завсраар шуурлан гарахт нь аашаа гаргаж ширүүлэх хүсэл чихтэй ихэн их байсан ч Плутог хөнөөсөн минь санаанд орж бүх зүрх гаргаж чатаагүй. Яг үнэндээ бол би тэр муурнаас айсан л хэрэг. Өдөр нь тэр муур миний үйл хөдлөлийг нэг бүрийг хянаж
шөнө нь хар дарсан зүтэнд дарчилсан зовж байхад тэр миний цээчин дээр мордож амьсгалах аргагүй болгон хурц дуу аваага шүнжин чихэнд гинхад би огтхонч унтж чаддгүй байла. Тэрхүү солиорлын шинж тэмдэг үргэлжилсэн тэр өдөр би эхнэртэйгээ зоринд орж тэнд байсан төхөөрөмжийг засах ёстой байсан юм л та. Гэтэл өнөөх муур даахсаар бас түн тэглэж ихт шатаар өнхөрч унах шахсандаа ундуйцэн золгийн муурыг алаад орхий л доо сүхэ далайтал. Хайрт минь битгийлдэ. Алуу холдоо дайлалда. Битгийлдэ. Замд минь хүндэлснийхөө төлөө хамаг хүчээрээ далайсан сүхэ эхнэр лүүгээ чиглүүллээ. Эхнэр маань тэр дорол өөд бол. Тинхүү би эхнэрээ бүрлэгсэн нүгэлтэн болж орхилоо. Би тэрхүү хийсэн зүйлтэй зочирдон одоо яах үлээ хэмээн сандарсандаа цогцыг яаж хүнээс нуухай гэсэн ганцхан тэр бодол толгойд минь ирлээ. Гэтэл надад нэг санаа төрсөн юм. Төмөр алхаар зойрын ханыг нураагаад түтгэн нэг хүн багтах цай гаргав. Тэнд эхнэрийнхээ зогцыг хийгээд унахгүйгээр босгон төшөглөв. Тэгсний дараа тоосох дахин өрөөд сайтар шавж халахлав. Эцэст нь шалан дээр унсан хявар ба ханны хилтерхийн нүдийг оргүй болгож цэвэрлэв. Миний хувьд хүн амьны хэрэг үйлцсэн хэрнээ нөгөө муурыг харахгүй байх нь олдшгүй баярт хэрэг байлаа. Удалгүй хонх дуурч цагдаа нар ирж эхнэрийг минь асууж сураглан гэрийн өнцөг булан бүрийг нэгжиж ширхэг зүүгч олж чадхаар харагдлаа. Тэд эцэст нь зойронд орохоор шатаар буулаа. Гэвч би огт сэжиг авахгүй. Миний хувьд хүн амьны хэрэг үйлцсэн хэрнээ сэтгэл минь ямар ч хэрэг хийгээгүй цэвэр хүн шиг амгалан тайван байсан. Тэд юу ч олж чадаагүй дээ өөр хоорондоо ярилцсан. Энч димил ажил боллоо. Химээ зорны шатаар өгсөх тэр үед хүлээгээр ирэх юм үү те? Эхнээсээ л тодорхой байсан хэдий ч энэ байшин тун гайхалтай тоосохоор барьсан шүү. Ингиж хилээд л би эхнэрийнхээ зогцсыг нууж байсан хан руу тун хүчтэй зоглоо. Тэгтэл хан зохиж үүссэн цуураа намчихаас өмнө бушнаас хариулж байна уу гэлтэй бүглүү дуу сонсогдлоо. Харин дараа нь хэдэн секунд өнгөрөхөд цагдаа нар ханыг нурааж эхлэв. Хан нуран унахад бидний нүдний өмнө эхнэрийн минь хагас өмхийрсэн цогцос ил гарлаа. Нүд нь байдгаараа том харж, ялзарсан арьсан цустай наалтаж хатсан байх нь аимшигтай. Тэгээд гайхалтай нь тэрхүү эхнэрийн маань цогцсон дээр нэгэн муур сууж байсан юм. Хевли тус газраа цахаан толботой муур тамийн хаалга мэт Ов улаан амаа байдгаараа харсан чигээрэ эргэлдсэн өрөөсн нүдэ том болгож намайг муухай харж байсан. Эцсийн эцэд намайг дүүжлүүрийн давцанд аваачсан ад жүтгэрийн тэр хар муурыг эхнэрийнхэн зогцстой хамт ханан дотор шавардаж орхисон байла.